Баба. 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 Аавдаа хайртай. Аавдаа хайртай. Чамайг минь үнэхээр хайр хүрэн оруулчихсан маам нь, зүрхээ тайлж үгэм дурлчихсан аав нь, харахаасаа ч өмнө тэврэхээсээ ч өмнө бүхнээ чамд өгнө гээд амлчихсан аав нь. Чамайг түрэн час ихэд нүднүүдээс минь хүрхрээ. Дун дундэс дэс дун дундэс гэж зүрх мэн чанга чанга цохилж байсан чанга чанга. Анх яг ингэж ирсэн бүлтгэр хөөрхөн өрмэн бидэндээ аз жаргалыг мэдэндээ гэж боддог байсан үгүй байсан. Нүдэн дээр жинхэнэ joy бодгол болоод ирчихсэн. Зүрхийг минь гурав дахин тэлчихсэн. Хөөрхөн чамдаа өнөөдөр хэлсэн л байх. Хэлээгүй ч чи минь бараг мэдэх л байх. Тэгсэн ч гэсэн хэлмээр байна дахиад би. Аав нь чамдаа хайртай хязгааргүй. За, өнөөдөр энэ сайхан бэлэгтэй өдөр төр улсдаа хүндлэгдсэн, түмэн олондоо хүндлэгдсэн, түүх чачрт нэрлэгдсэн, төр засагтаа гавьяатай, нийгэм олондоо нэртэй, найз нөхдөө ээлтэй, ах дүүдээ ачлалтай, ач гүч нартай өмг төшөг болсон азай буурлууд болон ахмадууд, ах дүү садан, аав ээж, анд найз, алаг үрс бүгд хүрэлцэн ирсэн байна. Монголчууд эртээр үеэс хүүхдийн сэлэг өргөх энэ хүндтэй найрыг бол одоо найр найрын хамгийн одоо дээд энэ сайхан хүндэтгэл найр гэж ингэж одоо үздэг уламжлалт энэ сайхан найраа. Миний хамгийн бага охины минь сэвлэг хүргээх ёслол энэхүү үйл ажиллагаан дээр хүрэлцэн ирсэн хамгийн эрхэм улсуудаа урьсан байгаа. Цомхоон яг өөрсдийнх нь танилын хүрээнд л хийчихье гэсэн зорилготой. Би өөрөө эмч болох сонирхолтой эмчийн хэрэгслүүдийг маш их авдаг. Тэгээ хүрэлцэн ирсэн хүн бүртээ маш их баярлж байна. Охиндоо ч гэсэндээ ирээдүйд энэ бичлэгийг үзэхэд нь аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Охиндоо хайртай шүү аав. За, мөнх наашаараа өвөрөөр за. Үу ий сайн өгчүүдээ манай өгч. Баяр. За, өөр сүг. Сүг авсаад. Үүлэн дуран өгөнт цэцэн сайн хүн болоорой. За. Сайхан уриалаа. За, өнөөдөр мартагдашгүй их сайхан баярт үйл явдал болж байна. Үр хүүхдээ хүмүүжүүлэхийн төлөө хамаг насаа, хамаг хайраа энэ хоёртоо зориулдаг. Энэ хоёрыгаа сайн хүн болохын тулд эрүүл сайхан аз жаргалтай урт удаан наслах болтугай гэж хоёр хүүхдээ сайхан хүмүүжүүлэхийн төлөө цэцэрлэг яслаар явахаас гадна гэртээ. Өргөс салхинд гаргана, хоол ундыг өгнө, зохицуулна, хувцас хунар бүх юм зохицуулна. Хүүхдүүдийнхээ төлөө зүтгэнэ дээ ер нь тийм. Миний охин ажтай буянтай, аав ээжтэй ажилтай, эх орондоо эрд хүн болоорой. Хүнтэй номтой, эдэнтэй мундаг аав ээждээ ачтай мундаг хүүхэд болоорой энэ үедээ. За. За баярлалаа. Баярлалаа. Ээжийн минь хайр, амьдрал минь билээ. Эх орны минь өглөг, амьдрах хүү минь билээ. Ээжийн минь буян, өрх бүл минь билээ. Өрх бүлийн минь жаргал, эх орон минь билээ. Эх орон ээжийн минь сургаал, эрдэм ном билээ. Эрдэм ном минь эрхэм оршихуй минь билээ. Эрхэм оршихуй минь учир амин эрдэнэ хүүхдүүд минь билээ. Амин эрдэнэ хүүхдүүд минь өнөт дурсах үргэлжил минь билээ. Өсөн үржих ургийнхан минь билээ. Эх орон ээж минь билээ. Ээж минь эх орон билээ. За одоо бас хэдхэн жилийн өмнө, одоо бараг 3 жилийн өмнө Ганболдын хүү Мөнх очрын одоо алтан хонгор цэвргийг үргээ энэ сайхан одоо бас ёслолд би уригдаж ирж одоо бас ерөөл бүлгийн үгээ айлдаж хуурынхаа хөгийг тэгшилж байсан ийм сайхан дурсамжтай юм аа. Тэгээд өнөөдөр одоо Мөнх очир хүү маань энд ингээд одоо аглалзаад өнөөдөр намайг харснаа бүр таньж байгаа юм ааш та хүрч ирээд духан дээрээ үнсүүлж байгаа юм аа. Тэгэхээр бас энэ их бэлгэшээтэй гоё сайхан тохиолдол болж байна. Аа нэг сайхан бүгдээр хурайлцоход эхлээд хурай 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 зээ жилийн сайныг жилэн хүлээ, сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн сайхан өлзийн шиг хүрсэн 17 дугаар жарны гал морин жилийн хаврын дунд сарын шинийн 8-ны энэ сайхан бэлэгтэй өдрөө эрхэм хүндэт Гамболд таных холбоос эрхэм хайрт охин Мөнх хүчингийнхэн алтан хонгор сэвлэгийг үргээхийн учир болбоос эвээжилтэй хүнэн урин залж эрхэм олон зочдоо урьдчилан хэлж ган цагаан хайч гавчгай цагаан тонгоргоон бэлтгээд алтан хайчны амыг нээж амь насын даатгаж мөнгөн хайчны амыг нээж мөнхийн насын даатгаж ган хушуутай алтан бариултай хайчаа гар нутар бүхэд дамжуулан гарсан төрсөн насын урсгаж өргөөд хурээ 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 зүүн талын шанаанаас нь авч өргөх юм бол зүүдвэрийн эрдэм цацарч байгаа мэт ээ. Баруун талын шанаанаас нь авч өргөх юм бол Бадамал Ямхай цэцэг дэлгэч байгаа мэт ээ. Орой дээрээс нь авч өргөх юм бол ой бэлэг нь орцдож оюун ухаан нэмэгдэж байгаа мэт ээ. Ар шилэн дээрээс нь авч өргөх юм бол агуу их хүчин төгөлдөр байгаа мэт ээ. Зээ эрхэм хайрт охиныхан эрдэм мэдлэгийг тоочих юм бол нойрон зэрэг номонд мэргэн үүлэн дуран үгэнд цэцэн хуулин шударга дайнд баатар далай тусч элгээрээ энх сайхан амьдрал төрлөөрөө төвшин сайхан амьдарч төв их нутгийнхаа дунд үр хүүхдээр өнөр баян өрөө малаар хурдтай баян суух заяа сурах эрдэм баярлах наадам бахдам жаргал нас зүүдрээр бат найзглаар их номын ёсоор баясан жаргахын өлзийтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн барьж дээш дээш нь дэвшүүлэн айлтгая. Хурээ! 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 За. Алашгүй.